Асын хараа 2050 Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлогын хүрээнд хөдөлмөрийн эдийн засгийн тэнцвэрийг хангах, за мэдлэгийн эдийн засгийг бүрдүүлэх, хэрэгэн бүрийн орлоготой болгох хөгжлийн зорилтыг халбай сур тавьсан байгаа. Тэгвэл энэхүү зорилтыг хэрэгжүүлэх зорилгоор сангийн архан дүүргийн зүгээс 43 иргэний сургалтын төлбөрийг шийдвэрлэн техник технологи, политехник коллежид одоо суралцуулахаар болсон байна. Сангийн архан дүүргийн зүгээс хөдөлгөлтийг нэмэгдүүлэх зорилгоор 300 гаруй иргэнийг мэрэгчлийн сургалтанд хамруулсан. Мөн 70 гаруй иргэнд байжуулах үйлчилгээг үзүүлэн тоногдхоор хэмжээнд дэмжлэгт хамруулжээ. За энэудад ажил олгогчдоос ирсэн 3500 гаруй ажлын байранд судалгаа хийж, хамгийн эрэлттэй мэрэгчлийн чагсаалтыг гаргаснаар хүнд машин механизмын операторчны мэрэгчлэр суралцуулах ажлын байраар хангах. Залуучуудаа мэрэгчлэлтэй болох, ажилтаа орлоготой болох энэ чиглэл рүүгээ бид дуун за сонгийн архан дүүргийн хувьд боловсрал эрүүл мэндийн дэд бүтцийн хувьд одоо бол хангалттай төгөр темжтэй болсон. Одоо энэ ажлын байрыг нэмэгдүүлэх, ажлын байрыг зөөлчлэх энэ тал руу яг хүн рүүгээ чиглэсэн одоо ажлуудаа бол төлхөө явуулнаа гэсэн ийм одоо хөтөлбөрийг одоо тусгаж санаачилж хэрэгжүүлэхээр төлөвлөж байгаа 24 онд. Манай сургуулийн хувьд бол шатлсан боловсролын тогтолцоотой мэрэгчлэлтэй ажилтнаасаа мэрэгчлийн төвшин төртөл бэлддэг 5 шатл нь хэрэгждэг ийм сургууль. За яг энэ хүнд машин механизмын оператор засварчин гэдэг чиглэлээр бол мэрэгчлэлтэй ажилтан билж гэн. Энийг бол насан туршидтын боловсрол болон 9-р анги төгсөгчдөөс бид нар бас эсэлт авдаг ийм одоо хэлбэр байна. Мэрэгчлийн боловсролын хэлбэр. За мөн одоо хүнд машин механизмын одоо техник чиглэл бид нар техникчийн төвшөндөө дипломын боловсролтой бэлдэж гэн. За дээшээгээд шат дахиад энэ хүмүүсд маань бол механикч болох юм бүрэн боломжтой инженер бакалаврынхын анги нь бол манад байгаа. Хүнд машин механизмын оператор гэдэг мэрэгчлэл бол Монгол одоо ерөнхийдөө ол хамгийн олон оронтойтой ч юм хамгийн боломжийн өндөр цалинтай ажил ерөнхийдөө явна. Одоо дунджаар хэлнгаас бол өндөр цалинтай л гэж явна. Тэгээд ерөнхийдөө одоо Монгол яг сарын цалин хэд байгаа вэ? Тэрнээс хамаарч байна. Тэгээд ерөнхийдөө хүмүүс хаашаа цалинны өндөр газарлуулт хэмүүлж байна. Тэгээд тэрний дагуу л тэгэхээр энэ боломж чи ер нь тэгээд энэ сургалт энэ боломж ерөөхдөө баг олдохгүй ховорш тэгээд яг энэгээр болохоор айгуу тийм маш том боломж нэгдээд орж ирсэн гэж наадтай ба гэж бодож байна. Энийгээ төгсөөд хаанч очиод ажилласан сертификаттай хүний өмнө нүүр бардан тий одоо ядаж хаа баялгын ажиллагааны тийм ээ ахын шатны мэдгэтгүүнтэй энэ ч одоо бас энэ коллежийнхаа нийт багш нар юм хамт олон бас баярлж байна. Хүмүүсэл 5 сар одоо сурдаг тэр хичээлүүдийг одоо бүх багш нараараа ингээ маш шахуу тийм ээ одоо бид нэг шахсан хуваараар одоо бид нар ч өглөө 7 цагаас 24:30 хүртэл хичээлж байгаа. Манай улсад уулуурхайн салбарын голлох эрэлттэй мэрэгжлийн нэгд хүнд машин механизмын оператор зөөсөр багтдаг. За тэгвэл эдгээр мэрэгжлийг бэлтгэснээр уулуурхайд дутагдж байгаа ажлын байрыг хангах юм. За мөн залуус 3-4 сая хүртэлх дүүргийн цалин авах боломж нэгдэж байна. Энэ мэдчлэн сонгийн архан дүүргийн зүгээс залуус руу чиглэсэн ажлын байрыг олноор бий болгож хөдөлмөрийн зах зээлийн эрэлт нийлүүлэлтийг хангах ажиллах зорилт тавьжээ.